Монгол улсын шүүхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслийн танилцуулгыг хий. Монс их хурлын 2020 оны 52 дугаар тогтоолоор батлсан алсын хараа 2050 Монголын урт хугацааны хөгжлийн бодлогод 2021-с 2030 онд хэрэгжүүлэх 5-1-д эрх мэдлийн хуваарлалт хяналт тэнцлийг оновчтой болгож засаглалын тогтвортой байдлыг хангана гэсэн зорилтын хүрээнд шүүхийн харат бус байдал хангагдаж хариуцлагатай эргэн төвтэй шүүх тогтолцоо төлөвшнө гэж мөн ухаалаг засаглалын чиглэлд шүүх үйл ажиллагаанд цахим технологи нэвтрүүлж үйл ажиллагааг шуурхай чирэгдлгүй болгоно. Ёс зүй цогц чадамжтай шүүхийн хүний нөөц бэлтгэх суурь тогтолцоог бий болгож төгөлдржүүлнэ. Шүүхийн ил тод нээлттэй байдлыг хангах хөтөлбөр батлан хэрэгжүүл шүүхийн үйл ажиллагааг боловсронгуй болгон үйлчилгээний хүртээнжийг нэмэгдүүлж иргэдийн шүүхэд итгэх итгэлийг дээшлүүлнэ гэж шүүх эрх мэдлийн салбар дахь ил тод нээлттэй байдал цахимжлтын хөгжлийг тодорхойлсон. Монс их хурл 2021 оны 12 дугаар сарын 17-ны өдөр нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хүний ховийн мэдээлэл хамгаалах тухай цахим гарын үсгийн тухай хуулиудыг батлснаар төрийн аливаа байгууллага нээлттэй ил тод байдлыг хангах хүний ховийн мэдээллийн аюулгүй байдлыг хангах цахим засгийг бэхжүүлэх эрх зүйн орчинд агц гарсан. Шүүхийн үйл ажиллагааны нээлттэй ил тод байдлыг дээшлүүлэх цахимжлтыг нэвтрүүлэхэд одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн зохицуулалтыг боловсронгуй болгох хэрэгцээ шаардлагатай тул Монголын шүүхийн тухай хуульд шүүхийн нээлттэй ил тод байдлыг сайжруулах шүүхийн үйлчилгээний шуурхай хүртээмжтэй байдлыг дээшлүүлэхэд цахимжилтийг эрчимтэй нэвтрүүлэх цахимдсан шүүхийн орчин шүүхийн хүний нөөцийн оновчтой зохистой удирдлагаар хангах чиглэлээр эрх зүйн зохицуулалтыг боловсронгуй болгохоор Монголын шүүхийн тухай хуульд болон түүнд холбогдуулан хуульчийн эрх зүйн байдлын тухай эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай иргэний хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай захиргааны хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай төрийн албаны тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулахар төслийг боловсрууллаа. 1. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 12 дугаар зүйл шүүхийн үйл ажиллагаа нээлттэй ил тод байх асуудлыг зохицуулсан бөгөөд энэ зүйлийг өөрчлөлт найруулах замаар шүүх нээлттэй ил тод байх арга зам буюу хэлбэрийг наривчлан зохицууллаа. Хууль тусгайлан зааснаас бусад тохиолдолд альва хэрэг маргааныг хэн шийдвэрлэх ажиллагааны явцад талуудын гаргасан гомдол нэхэмжлэл тайлбар хүсэл шүүх хурлааны тэмдэглэл шүүхийн шийдвэрийг сонирхогч итгээд бичлэн болон цахимаар танилцах боломж бүрдэнэ. Шүүх хурлааныг нээлттэй явуулах шүүхийн цахим хуудас хэвлэл мэдээллийн хэрэгсэл эсвэл олон нийтийн цахим шүлжээгээр хуулийн хүрээнд шүүх шууд дамжуулах эсвэл олон нийтэд дуу дүрсний бичлэгээр хүргэхээр харилцааг тухайлан тусглаа. Ингээд нээлттэй шүүх хурлааны бичлэгийг шүүхийн цахим хуудасд эсвэл шүүхийн нээлттэй бусад цахим платформд заавал байршуулж олон нийт бодит мэдээллийг цаг тухайд нь шуурхай авах боломжоор хангагдана. 2. Эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай захиргааны эрг шүүхэд хэн шийдвэрлэх тухай иргэний эрг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хууль болон Монголын шүүхийн тухай хууль цахимжлалтад холбогдуулан дараах өөрчлөлтийг тусглаа. Эрүү иргэн захиргааны хэрэг шийдвэрлэх ажиллагааг цахимаар явуулах бөгөөд ажиллагааны бэлтгэл хангах үе шаттай хэрэгжүүлэх зорилгоор захиргааны эргийг шүүхэд цахимаар хянан шийдвэрлэх ажиллагааг 2025 оны 6-р сарын 22-ны өдрөөс эрүү иргэний хэргийн ховд 2025 оны 12-р сарын 21-ний өдрөөс эхлэхээр тусглаа. Цахимаар хэрэг хянан шийдвэрлэх цахим платформыг ашиглах бөгөөд тухайн платформын онцлог тавигдах шаардлагын талаар зохицуулсан. Хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа цахимаар харилцахад төрийн байгууллагын албан цахим шуудам, иргэний e-Mongolia өргөтгөлтэй цахим шуудам, өмгүүлэгчийн Монголын өмгүүлэгчдийн холбооны цахим системд холбогдсон цахим шуудам, хуулийн этгээд таньж баталгаажуулах тохиргоо бүхий цахим шуудам ашиглана. Цахимаар хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа нь хэрэг нэхэмжлэл гомдол хүсэлтийг хүлээн авах хэргийн оролцогч тэдгээрийн төлөөлөгч өмгүүлэгчтэй харилцах нотлох баримт хүлээн авах үнэлэх
зэрэг шүүн таслах бүх ажиллагаанд хамаарна. 3. Шүүхийн сургалт судалгаа мэдээллийн хүрээлэнгийн эрх зүйн байдал тогтолцоо гадаад улсуудын ижил чиг үүрэг түвшний шүүхийн сургалтын байгууллагын тогтолцоонд нийцүүлэн шүүхийн сургалт судалгаа мэдээллийн актийн байхаар тусглаа. Шүүхэд цахимжилт нэвтэрч шүүхийн захиргааны хүний нөөцийг шуурхай удирдах уян хатан зохицуулалтаар хангахад шүүхийн захиргааны байгууллага хүний нөөцийн бодлого бийдаа хэрэгжүүлэх шинэлэг заалтууд Монголын шүүхийн тухай хууль тусгагцсан. 4. Монголын үндсэн хуульд 2019 онд оруулсан нэмэлт өөрчлөлт болон Монгол улсын шүүхийн тухай хуулийн 76-гийн 2, 95-ын 4-т зааснаар шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүний 5-ыг шүүхийн сахилгын хорооны гишүүний 5-ыг шүүгчид дотроосоо сонгодог болсноор шүүгчин сонгогдсон өөр ажил эрхэлж буй тухайн шүүхүүдэд мөн тооны оронтоо дутагдаж шүүхэн таслах ажиллагаанд ачаал үүсэж шүүхийн үйлчилгээний шуурхай байдал хөндөгдөж байна. Шүүгчийнхүү хууль заасны дагуу өөр ажил тодорхой хугацаагаар тамлагдсан ажиллах тохиолдолд тухайн анхан давц заалдах шатны шүүхэд мөн тооны оронтоо нэмэх замаар шүүхийн ачааллыг тэнцвэржүүлж шүүхийн үйлчилгээний шуурхай байдлыг хангахаар зохицууллаа. 5. Төрийн албаны тухай хуулийн 57-р зүйлийн 57-гийн 2-ын 3-т тусгай албан тушаал эрхэлдэг төрийн албан хаагчийн хувьд албан тушаалын цалин болон албан ажлын онцгой нөхцөлийн төрийн алба хаасан хугацааны цол зэрэг дивийн докторийн мэргэжлийн зэргийн болон хууль заасан бусад нэмэгдлээс бүртгээр заасан бөгөөд Монголын шүүхийн тухай хууль шүүгчийн зэрэг дивийн асуудлыг зохицуулаагүй орхигдуулсан тул шүүгчийн зэрэг дивийн асуудлыг Монголын их хурл хуульд нийцүүлэн наривчлан тогтоохоор төсөл тусглаа. 6. Шүүгчийн төслийн албан тушаалд эрхцүүч ажиллах боломжтой байсныг хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл авсан хуульч ажиллахаар хуульчилсан бүх шатны шүүхэд шүүгчийн төслийн хомсдол бий болох шалтгааны нэг болсон. Энд Монголын шүүхийн тухай хуулийн 89-р зүйлийн 89-ийн 1-р хэсгийн хуульчийн мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл авсан байх шаардлагыг хасхны яралтай зайлшгүй шийдэх асуудал болоод байгаа тул энэхүү заалтад өөрчлөлт оруулахаар төслийг боловсрууллаа. За, хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье.